Да, сэрэ, үлээч. Байч, би чамайг нэг удаа захирээ. Энэ дандаа намайг дээрлэж явсан хүн. Бусад олон зохиолчдыг дормжилж байгаарэ гэж бурхан бадарчиг явуулсан. Тэгээд энэ ажлаа их сайн хийж өгнө гэд хоёр чихнээс нь татаад сүрхий үнссэн чинь ийм дэлдэн болсон. Өөрөө нэг очиртаа гөрөө юмдэнгээ дуулаад. Тэгээ би яа зүгээр байхад те. Би тэр гурав зодлцсон чи. Дорнтай амхт нэг зодлдоо, Сэлэнгэд нэг зодлдоо. Тэгээ танаа гадаа зодлдог. Тэгсэн доор байсан портыг торхгүй л онгойхгүй. Нүдний булааны үгний хол очиж зодлдоос гэсэн танаа хөгшөв. Яа бурхам. Тэгээ битрий зодоо зуусчихв. Юусо шийд хийдээ тэгээ тараад. Юу сайхан байж. Тийм л байлаа да хөрхөд тэгээ зодлдоо. Ханьяга. Амтасаа эрэхөө чамаар хургуулж өссөн удаач би. Сүлд тогны нэр гэдэг ширхэн шудаанаас Сүхбаатарын холбоот бүхий хөрөнгөөр сая ардын мэтгэл өгсөн сүхэн өгтөн байгаас Эхэрнэ хамгаалсан хөлийн нархан харуул эрдэнэ сэргийн сэтгэл эхэрнэ Тэгэл би бол таны ханийг сайн мэднэ л дээ. Хүрээ маягаар них гоё дуулах тийм ээ. Них гоё дуулдаг байсан. Шин хэлдэгсэн за одоо чи нэг юмтай суухгүй мөнгөж хэдэд хэлсэн тэр нь би одоо хоодохно нь шт намайг нь туршиж байсан гэж тэр гэж бодохгүй энэ намайг тэгсэн шт хөгшин нас бараад нэг хэд тонж байсан да ер нь ид уу гашуутай байсан пи барих уу чах уутсан ч байсан тэгээд утас авсан чи тав гүсрэн байна гэхэд ан дуурна гэж байхгүй шүү дуун мөн юм чи тэгээд би чимээ болцсон тэгээд ядарч гашууд яах юм бодож байгаа хүн их сайхан нөхөр утасдаг чи бодох ш тийм за юм байж уулын толгой л хараад байна уу гэж хэлсэн энэ би тэр үгийн мартав Уул уулын толгой харж байна уу? Өөр хань болдгүй. Уулаас өөр юм хань болдгүй. Зөв ядарч байна. Махгүй. Буруутай зүгтээ орчлонд би бурхан шүтгэр хоёрын эдхэн явсны мөнх мөнх бус хоёрын мөчөөрхөн тэгээ дууснаа үхэл миний хамгийн суучин хагцал үхэл миний цагаатлал үхэл миний ижийдэн оч томилтоо яаж хүн юм бэ би васантай суухтай юу гэсэн гээч би ганц хүн шүү намайг олон болгож өгөөрэй гэсэн Тэгэл тэнийг ойлгох одоо бийлүүлсэн болоод санд юм уу? Хайр их ч юм бэ. Их адгатай хайр чи өнгөний хайр гэдэг нь шүү. Тэгээ өнөөдөр нэг нэзгүй гэж өнөөдөр ингэ сууж явах юм аа. Тэг. Их
харамсд юм аа би. Өрхийн намайг одоо хувцас дахж их зовсон. Харихуу сүлд би зовоосон гэвэл яах. Өгсөн хүн гэж юу хэлдэг юм бэ гэд нэг суралцагч асуулаа. За яах вэ? Тэгэл төрөөтэй готлоо өмсөөл төрөө бүхэн тамих татаал. Төрөө өлчрхэн өгд хөөрлөтлөх юм даа л гэсэн. Тэгсэн баг. Эх инээ. Энийг тавьж болохгүй хаа санд гинэ. Болохгүй л гэсэн. Гарсан хон бас намаа дэмэл. Яах гэд юм юм ярьж ээ. Дэм юм ярьж байгаа. Тэгээ одоо зүгээр ариг гэхнэ гээд. Миний ариг хаас их айж байгаа юм ба. Хүний хань ч тэгдэг юм ба шүү дээ. Ариг өвд хоёроос л айдаг юм. Одоо бол би баасан ингээд тараад хайр хүрээд хайраа нэтэр гэмэрг байгаа. Өрөвдөд байх. Хөдөлж байгаа болгоны өрөвдөх юм. Нэр их залуухан багтаа. Аль нь хөрхөн хүүхэн гэж харж явснаас энэ сайхан хүүхэн гэж харж байгаагүй. Миний мэдлэг зэр сайхан гэдэг хүн мэдэр тусахгүй. Эм хүн л анхны хайр юм. Эм хүн л анхны хайр.